авилгатай тэмцэх хариуцлага шударга ёсыг бэхжүүлэх асуудал бол нийгмийн ард түмний хүсэн хүлээж байгаа хамгийн чухал асуудлуудын нэг зүйлсээр байгаамаа. Хамгийн сүүл сая олон улсын бүгд найрамдагчдын хүрээлэн нийгмийн бодлогын хүрээлэнгээс хийсэн судалгаагаар нэгдүгээрт нь ажил эрхлэлт ядуурлын асуудал, за хоёрдугаарт нь энэ авилгал шударгаас хариуцлагын асуудал одоо их шийдэх ёстой гэдэг энэ ард түмний хүлээлт бол энэ хамгийн чухал энэ асуудал. Энд их олон чухал асуудлууд орсон. Яг уялдаа холбоод эстралал үг найруулгын үед бол асуудлууд байгааг хэлсэн, зарим чухал заалтуулж хасагдсан байна. Тэгэхээр би эндээс тодруулж нэгдэх асуух гэж байгаа зүйл нь байнгын орооноос Transparency International байгууллагын судалгаагаар үзвэл 50 руу орцсон байна гэдэг тодорхой хүрх үр дүнг тодорхой заасан байсныг яагаад сайжирсан байна, өмнөх үзүүдээс сайжирсан байна гэж ингэж тодорхой хүрх үр дүнгээ өөрчилж байгаа юм бэ. Хоёрдугаарт нь энэ ерөөсөө нийгмийн болон одоо ер нь улс орны хөгжлийн бодлогын асуудлын хувьд хамгийн их анхаарал татаад байгаа шударга ёсны асуудал бол энэ хараад бус шүүх эрх мэдлийн болон хууль тогтоох байгууллагын асуудал. Хоёрдугаарт хараад бус төрийн албаны асуудал. Тэгээ энэ дээр бол яг хараад бус гэдэг үнгийн нөлөөллөөс ангид энтер гэдэг ингээд зөөлрүүлэл явсан байна л да. Тэгээ би энийг юу зөвлөх гэж байгаа гэхээр энийг яаж хэрэгжүүлэх гэж байгаа гэхээр энэ би бас энэ номдоо энэ хөгжлийн загваруудыг судлаад Азийн ардчлалын загвар бол энэ Тайван, Гонконг, Сингапур, за Япон, Солонгост зэрэг тэргүүний хөгжилтэй улсуудын хэрэглэсэн 5 эрх мэдлийн байгууллага юу нийтийн алба бол үндсэн хуулийн эрх мэдлийн байгууллагад байдаг төрийн албаны зөвлөл нь Хянан шалах хороо буюу одоо энэ авилгатай тэмцэх байгууллага бол Гонконг, Тайван, Сингапурт үндсэн хуулийн эрх мэдлийн бие даасан байгууллага байдаг хараат ус байж улс төрөөс хараатаар ингэж шударга ёсыг тогтоодог энэ зарчмыг бүр тодорхой хэрэгжүүлэх талаар тодорхой зүйлүүдийг санаачилж ажиллах хэрэгтэй. Тийм учраас би энэ авилгатай тэмцэх газраас нийтийн алба гэдгийг бол би маш сайн ойлгож байгаа. Энэ паблик ер нь бол агуулгаараа бол энийг ч гэсэн би дэмждэг. Гэхдээ та бол сая конвенцийн заалтыг барьчаад конвенц бол хуультай адил үйлчлэх боловч үндсэн хуулиас дээгүүр үйлчлэхгүй гэж харгалдаг байгаа. Үндсэн хуулийн бүх агуулганд биш үү? Төрийн алба, төрийн эрх барих дээд байгууллага, төрийн албаа гэж гэдэг үгээр явцсан байт юм аа. Тийм учраас бол үндсэн хуулинд өөрчлөлт оруулаагүй нөхцөлд бол үндсэн хуулиа баримталж энэ үг нэр томьёо явах ёстой. Тийм учраас өмнөх хуулиуд дээр ингэж ярьж байгаа бид нар нийтийн алба гэдгийг орж исэн олон нийтэд үйлчлэх ёстой, олон нийтэд ард түмэндээ үйлчлэх ёстой алба гэдгийг нь бол агуулгаар нь ойлгож байна. Гэхдээ энэ үндсэн хуультайгаа бол ингэж зөрчилдөг учраас энийг цаашдаа анхаарах ёстой гэдэг би энийг ер нь яаж үндсэн хуулийн агуулгатай ер нь таанаас тулгаж үзсэн юм уу гэдгийг би бас асуумаар байна. Үндсэн хуулийн бүх агуулган дээр дандаа төрийн эрх барих дээд байгууллага, улсын хурлыг сонгогдох албан тушаалтнуудаас ахуулаад томилогдох албан тушаалтууд төрийн албаагч гэдээ нэрлэгдээ явсан байна. За дараа нь дээр нь бол энэ бид энэ хямралыг давах төлөвлөгөөнд дөр төсвийн сахилга батын асуудлыг хамгийн гол тавьсан. Одоо бүх ярьж байгаа юм бол төсвийн сахилга асуудал. Энд чинь төсвийн ил тод байдал гэдэг жил гараад байгаа болохоос биш төсвийн сахилга баттай холбоотой ганц ч үгэнд байхгүй байгаа юм. Төсөө санхүү аудитын ил тод байдлыг хангах гэдэг дээр одоо энэ төсвийн сахилга бат гэдэг асуудлыг агуулган дээр өнөөдрийн хямралын гол шалтгаан ч гэсэн төсвийн сахилга баттай холбогдоод байгаа учраас энэ дээр эцсийн найруулга дээр анхаараарай гэдгийг би өмнөх чуулган дээр хэлж байсан. Тэгээ энэ асуудлууд маань бол алга байна. За ер нь энэ Ганбаатар гишүүн байнгын хорон дээр нийтийн албанд авилгалт аян хэрэгт холбогдсон Сандан шитрэгшөнд 1 минут нэмж өгье. Энэ Ганбаатар гишүүн байнгын хорон дээр гаргасан санал арднаас эд даргын илтгэлдэж дурддагдсангүй өөрөө цөөнх болсон гэж хэлж байгаа. Цөөнхийн нэр томьёонд ч гарсангүй. Ганбаатар гишүүн бол өөрөө би цөөнх болсон энэ дээр одоо санал гаргасан. Тэгээ энэ яагаад энэ Ганбаатар гишүүний санал ямар санал гаргасан юм? Нийтийн албатай холбоотой тэгээд энийг яагаад энэ дурддагдаагүй юм бэ гэдгийг хандлаад асууж. За арднаас дарга хариулт өгье. За тэр санхүүгийн хариуцлага, төсвийн ил тод байдал, аудит, төрийн хянан шалгалт гэдэг
Энэ төсвийн сахилга баттай холбоотой, санхүүгийн сахилга баттай холбоотой заалтууд бол тал талдаа шигтгэдэд орцсон байгаа. Яг тэр үгээрээ бол байхгүй. Бид энэ санхүүгийн хариуцлагыг дээшлүүлдэг болыг гэрээний үүргээ биелүүлээгүй эргэн хуулийн тэд хүлээлт хариуцлагын тодорхой болгодог болгын тэр аудитын байгууллага нь мэдээллийн ил тод байдлын хонгыг дүгнэлтийн ил тод болгодог болын төрийн хэн шалгалтын чиг үүргийг хуулиар хүлээсэн үүрэг хариуцлагыг нэмэгдүүлэх хэрэггүй хэн шалгалтыг багасгах шийд юм уу? Ийм зохицуулт бол бүгд хөтөлбөр тодорхой хэсгүүд дээр өөр өөрсдийн юун дээр бол хамаарах заалтууд нь орцсон явж байгаа. Ганбаатар гишүүний хувьд гаргасан санал бол 3-2-ын дэмжлэг аваагүй. Байнгын орон дээр. Тийм учраас дэгийн хуулийн дагуу байнгын орон дээр 3-2-ын дэмжлэг авсан 3 зүйл орсон байгаа. Болд гишүүний гаргасан, оюун дээр гишүүний гаргасан гэх мэтчлэн. Тэгээ 3-2-ын дэмжлэг аваагүй юуг бол саналыг дүгнэлтэд оруулах ёсгүй байнгын орооны. Тийм учраас энэ дүгнэлтэд дурддагдаагүй. Би өөрөө ч гэсэн Ганбаатар гишүүнийг дэмжиж санал өгсөн. Тэр төрийн өндөр албан тушаалтан аливаа нэг хэлбэрээр авилга албан тушаалын гэмт хэрэгт ял шийтгэгдсэн бол эргээ төрийн албанд орохгүй байх ёстой. Ийм зохицуултыг энэ хуульд нь тусах талаар энэ хөтөлбөр тусахыг гэсэн саналыг би бас өөрөө дэмжсэн. Харамсалтай нь 3-2-ын дэмжлэг аваагүй энэ асуудал. Гишүүдийн гаргасан зүйл бол хуульд нэгэнд зааж өгөх юмыг хөтөлбөр тусах шаардлагагүй гэсэн үндслээр энэ хөтөлбөрт оруулаг байна. За баярлалаа. За, бэлэг